Аддиктологийн төв Арга продакшн үзүүлж байна. За, Амар гэрийн ард дугаар нь хэсгийн дэзэгч чинь таньж байгаа хэлбүү дээ. Яагаад архи уусан юм бэ? Яг ядраад. Та амьдралаа өөрчилмөр байна уу? Зорилтод төсөл. ТВС телевиз мөрөөдөл биелдэг нэвтрүүлэг. За, 2023 онд бид та амьдралаа өөрчилмөр байна уу зорилтот төслийн 9 дугаарыг үзэгч та бүхэнд хүргэж байсан. Энэ удаад бид та амьдралаа өөрчилмөр байна уу зорилтот төсөлдөө нийгэм хамгааллын төвөөс 5 оролцогчоос сонгож авсан. Өмнө хаана амьдарч байсан? Манай гадуур амьдралаа гэсэн. Гэхдээ яг нэг орц морцонд бол хонохгүй. Энэ сүүлийн үед ингээд өөрөө бодож явах бодол бол ер нь тэгэл архинаас л хамгийн гол бүх юм болсон юм шиг санагддаг шүү дээ. Тэгэл дийлэнх архинд их гүн гүнзгий орсон. Хүнтэй муудалцал юм шиг л. Тэгээд дагз руу тоосгоо зөхиулсан. Тэгээд одоо энэ баруун тал саазалтай болчихсон. Уран бүтээлээ хийлээ, өөрийгөө их сайхан гэж бодно, мундаг гэж бодно, тийм ээ. Сүүлийг 10 найраг уралдчихна. Хажуугаар нь уран зураг хийчихнэ. Бас хүн чинь бас нэг өөртөө эргэлздэг юм байл дээ, нөгөө одоо ийшээгээ ингээд орох уу, болих уу, сэтгэлийн тийм хийгээрээ одоо гарах уу, чадах болов яах бол гэдэг. Би хаа чинь жоохон танир тэнхээ муутай болоод одоо нүүр ам ийм болчихоор жоохон хүмүүс жоохон зайгаа барих нь ихсээд эхэлсэн. За, намайг сайхан хөөргөдөг, хөгжөөдөг хүмүүс гарч ирнэ, хүрээллүүд бий болно. Би тэр арай өөр юм биш үү гэж бодож эхэлнэ. Тэр үеэс нөгөө архины давалгаа чинь эхэлнэ те. Архины найзууд чинь хүрээ их том шүү дээ. Сайхан найзууд ингээл байлаа гэж бодоход чинь ер нь гол найзууд нь ерөөсөө л архины найзууд л байгаа юм чинь. Тэгэл тэрнээс хойш агуу өгч салаа явсан. Тэгээ одоо хамаг залуу нас л архинд зориулчих шээ. Салж чадсан аргагүй ингээ хавханд хийчдэг зүйл чинь бол тийм архи л гэдэг юм байсан шүү дээ. Одоо амьдралынхаа сүүлийн 30 жилийг би архитай үндсэндээ маш ширүүн холбож өнгөрөөлөө шүү дээ. Хэмжээнээс нь өөрийнхөө хэмжээнээс хэтэртэл хэрэглэсэн хор шиг нь л энэ одоо л гэж боддог шүү дээ. Сайхан сайхан боломжуудыг болцоон сайхан хүнтэй суугаад амьдрах тэр сайхан боломжуудыг алдчихлаа. Амьдралдаа мөрөөдөж явсан сайхан мөрөөдлүүд байхгүй боллоо. Одоо ер нь гэхдээ би өөр архитайгаа тэмцэе гэж дотроо бодоод байна л да. Аль нутгийн юм бэ та? Би чинь Улаанбаатар хотын 2 дугаар төрхийн хүүхэд шүү дээ. Тийм, манай хэр чинь 2 дугаар 40 мянгацд. 24 дугаар сургуулийн хажууд 16 дугаар байр гэж байсан тэнчээ. Би чинь 1 дугаар ангидаа тэнчээ анх ороод. Тэгээд нөгөө эмээ өвөр нөгөө Эрдэнэт рүү явахдаа намайг аваа явчихгүй. Ээж хоёр салцсан байсан үе. Тэгээд Эрдэнэт хотын 1 дугаар 10 жилд очиж суралцаад. Тэгээд одоо энэ чинь бас зулаа битэр чинь бас энэ одоо яг хажуу талын вариантын хажуу талын 20 дугаар сургуульд чинь бас 10 дугаар ангидаа суралцж байсан юм шүү дээ. Тийм, одоо тийм. Гэхдээ яг унаган нутаг бол 2 дугаар 40 мянга л та. Тийм. Одоо би ч одоо өөрөө хүүхэд байхдаа спортын хүн байдаг байсан. 7-оос 10 10 нас хүртлээ хүртэл нь ширээний теннисээр хичээллээд. Тийм. Тэгээд ердөөсөө бас яхаа улсын аварга маваргад оролцоод 2 дугаар байр, 4 дугаар байр, эднээс 5 дугаар байранд оролцсон байсан. Тэгээд тэрийг хаячихаад нэг гэмтлийн улмаас хаячихаад урлаг руу 11 10 настайгаас хойш одоо би яриад байгаа нь Ундрах гээд залуутай хамт хүүхэдтэй, ангийнхаа хүүхэдтэй бид тэр мөнгөн жигүүр гэж хамтлаг байгуулад явж байсан. Тэгээд нэг рэп бүжиглээд нэг явж байсан. Тэгээд л 11 насандаа сүнстэй холбогдвол манай надаас ч 2 3 насаар ах улсууд л та. Тэгээд нөгөө хэдтэйгээ хамт сүнсд ороод тэгээ ерөнхийдөө хамтлагаа тэгэл аваа явсан да. Биднес одоо өөрснөө манай л хавгаа Отгоо хоёр чинь болохоор яг хамтлагийн толгойгоо явна. Гэхдээ биднес ч өөрснөө тал бүр үүрэгтэй болохоор би шүлгээ бичээ явна, Лхагва хаяа явна, Зулаа маань бүжгээ тэглээ явчихна. Өөр өөр үүрэг хариуцах байсан болохоор тий. Нэг жоох ингээд. За, хамтлагтаа шүлгээ бичсэн гэхлээр та хичнээн дуу зохиосон. Яг дуу болсон шүлгүүд гэх юм бол за бодъё. Чи хуурамч концерт, сэтгэл дотгон арц. За тэгээд хар шингээс арц гэх юм бол яг нэг 20 хэдэн дуу, бараг 30 дуу нэг яг хамтлагтаа бол нэг хүмүүст хүрсэн ч хүрээгүй ч нэг тиймэрхүү хийсэн. А яг өөрөө хувиараа бол 200 бараг 300-аад нэг дууны үг биччихээд яваад байгаа байхгүй. Яг гэхдээ сүүлийн үед яг хамтлаг дуучдаас хамтраад бас нэг дуу хийж өгөөд яваад байгаа. Тий. Сайн гудамжинд гарчхаад бол ямар ч уран бүтээл хийгээгүй. Зөвхөн архины уран бүтээл хийгээл яваад байгаа. Тэгээд. Та яагаад ингэ архи руу гүнзгий орчих вэ? Уул нь би архи уудаггүй байсан байхгүй. Зөвхөн хаяад энэ 100 г татчаал нэг явж тааруулаад. Ердөөсөө 7 хоногт нэг 100 г л татна. Өөр архи уухгүй. Тэгээд нөгөө гэр бүлийн асуудлаас болчхоод гэрээсээ нэг 9 сараас хойш гараа явчихсан чинь хүн чинь эрхчлөөг эдэлждэг юм бэл. Намайг хүү яа гээд хүн байхгүй болохоор бүр ингээд тэгэд архи чинь өөрөө тийм нэг юм. Яг ингээд өөрийгөө яг хараамын бодоо явж байгаа юм бол зүгээр л аршаан аягүй гоё байгаад байгаа байхгүй. Яг уул нь бол тэр нь тэгээд хэтрүүлээд хэрэглэчих юм бол хордоо зүрхэн зогсоол өгч чинь нэг бол гудамжинд хөлдөөд өгнө, нэг бол тэгэл хүн даалгуулдаг ч юм уу, хүн алаад шоронд ордог ч юм уу. Тэгээ тийм тэгээ сүүлдээ ингээд дотроо ингээд бодоод байсан чинь тийм гудамжны экстрем амьдрал гэдэг чинь зүгээр л амийн оцсон улсуудын л амьдрал яваад байгаа. Тэднээс бол нэг зовж шаналаад байх юм бол үүндээ байхгүй. Юм санаа зовохгүй. Тий. Чи амьдралын тийм нэг юм эргүүлэх гэж байдаг шүү дээ. Одоо жишээлбэл хүүхэд өлзөө дээр нэгт гараад гүйж байгаа талхаа авчин байрны мөнгө нэгтгэхэд нь тогныхоо мөнгийг төлж нэг тэгж бид нар чи өөрөө тийм хариуцлагатай амьдрах ёстой байсан чинь гудамжинд гарах юм бол тийм санаа зовох юм байхгүй. Яг адууслаг шинж чанар илрээд би ч өмнө өөрөө тамхиныхаа ишийг гудамжинд хаядаггүй байлаа. Одоо бол хаяа сурчлаа. Нусаа нээгээ сурчлаа. Улаан гэрлээр гүйгээ гараа сурчлаа. Тэр чи яг нэг ич зовох тийм байхгүй болсон нэг яг адууслаг шинж чанар руу яваад байгаа байхгүй. Та одоо гэр бүлтэйгээ танилцаа суугаад хэдэн жил болж байгаа юм? 26 жил, 25 жил болж шүү дээ. бид нар чинь одоо олон жил болсон. 26 жил болсон амьдралаа одоо ингээд хэдхэн сар өгөөчж болохгүй ч тийм. Харин тийм. Тэгээд яг энэ одоо хүний амьдрал гэж таашгүй юм байл л да. Тэгээд хөгширсөн нас бараг ингээ би ч одоо хичээл насандаа оччлоо шүү дээ. Идэр насандаа очсон. Иймэрхүү үе дээр ингээ салаад нийлнэ гэхээр хүн бас амьдралд бас хамаагүй тийм ам гарч болдоггүй юм байна л да. Одоо би өөрөө энэ дээр ч бас шоконд ороод одоо бас надаа бас нэг жоохон сэтгэл зүйн бас нэг юм сэтгэл зүйч бас надад хэрэгтэй байгаа. Би сүүлийн үед аймар тийм депрессэнд ороод яваад байгааг би мэдээд энэ аймар шокийн байдалтай яваад байгаа байхгүй. Тэгээ тэрийг хүнд яаж илэрхийлэхээ мэдэхгүй зөвхөн архи ууж ингээ яваад зээгээ эмнэлэгт асарна, сэлэгт нь хүргэж өгнө, авна. Хүүхдүүдийн хурал зөвлөгөөнд би л явна, хажуугаар нь ажиллаа хийн. Тийм л хүн шүү дээ. Манай зээ ханиад хүрээд л хэвтэхэд нь бүр ингээд хоёрхан сартай нэрээ багт нь би хүртэл эмнэлэгт аваад хэвтээл дараа нь тэгэл дахиж эмнэлэгт авч хэвтээл би л дандаа хардаг байсан. Тэгээ хажуугаар нь уран бүтээл хийгээ явна. Хүүгийнхаа скул полицийг нь хийн. Эцэг эхийн хуралд нь би л очино, хоол ундаа би хийн. Уул нь би best up байхгүй. Тэг яг тэр нэг асуудал дээр очиод охиныг тэгэл хилцэн чинь цагдаа хүрч ирээд ямар ч өрийн зүүн асуух юм байхгүй очиод бүх бариа явчихж байгаа. Тэгэл ажиглаж явж ирчээл за аав нь тэгвэл гэрээсээ гараа явъя. Хөхөө өглийг үднэр та нар ингээд яв. Та нар үлдгээд гараа явчихсан. Тэр л жоохон алдаа болчихсон юм байна. Ямар сайндаа манай эхнэр манай охин хүү хоёрыг аягаа угаа хогоо шүүрт гэрээ цэвэрлэ хогоо асга гэхэд нь яах юм бэ? Миний охин хүү хичээлээ давтгаад би өөрөө өмнө нь дандаа л гараал хийчдэг. Тэр л миний алдаа болчхоод байгаа байхгүй. Хүүхдүүдээ бас жоохон буруу хүмүүжүүлсэн юм байна. Хэтэрхий эрхлүүлсэн юм байна. Энэ чинь би хүүхдүүддээ хайртай хүн шинжтэй. Тэр чинь би өөрөө айлын ганц айлын хүүхэд. Одоо нийлсэн амьдралын зов байхгүй. Тий. Манай ээж орил салцсан эмээ үүдээр би өссөн дандаа хөгшчүүдийн сайхан хайранд өссөн хүмүүс байсан болохоор гэр бүлийн аз жаргалыг би өөрөө мэдэрдэг байхгүй. Одоо би яг гудамжнаас ирж байгаа шүү. Одоо гудамжнаас одоо эх орондоо өөр ийм гудамж одоо жишээ сайхан биш үү. Тэгээд аа за. Аа өндөө энийг өмсчихгүй за өндөө яагаад? Та хэд хоног гадуур хоносон юм? 9 сараас хойш гээл болохоор чинь. За энэ шинэ өмд гэсэн та өмсч. Шинэ хувцас байгаа ингээд яаж. За таавчхны юм чинь би Дотор орохоор юу байгаа? Усанд орох газар байгаа. Та оронгуутаа орчоорой. За усанд. Сүүлийн бараг 2 3 сар бол уулаа бүр. Өдөр шөнөгүй уулаа. Бас ч гэж бас бие сайтай юм бэ бас. Яаж ингэ хүн чинь зүрх нь хаагдаад сая эмч нар бас хэлж шít бүр хугацаа болчихсон биш тэгээд. Энэ харин ч гайгүй бас нэг ингээд танагтайгаа ингэ яваад байсан байна. Тэгээд одоо яаж чад архинаас шууд болино. Тэгээд хоол идэхгүй. Хоол идэхгүй харин тий тэгээд ингээ ердөөс зогсоо зайг яваад аймар чинь асцсан байна. Тэгээд одоо харин ч харин үнэгүй фитнест явцсан юм шиг байна бас нэг одоо. Өөр дугаараас залгаагүй бол та бүр ирэхгүй нэ. Тэр ер нь зар гаргаснаа хоёлаа хэдэн мессеж бичсэн. Харин тий хамгийн гол нь нөгөө хүн чинь нөгөө бас аминдаа их хайртай юм байна. Бас нэг хөлдөөд өгчих юм болов одоо энэ чинь угнаасаа тийм архи уухаар манай залуучууд бас сайн мэдээд байгаарай. Архи уугаад яачих юм бол ердөөсөө хүнд нь 2 3 сонголт байд юм байна. Нэг бол хүлдэж өгнө, Нэг бол тэгээд зүрх нь хаагдаад архиндаа хордоод зүрх нь зогсно. А гуравт нь бол славаар. За дөрөвт нь бол хүн алдаг ч юм уу өөрөө хүн алуулаад тэгэл өөр сонголт байхгүй. Тэгээд архи уугаад унаасаа байшин сав аваад машин тэрэг аваад сайхан амьдарч хүн байхгүй байгаа шүү дээ. Тэ. Тэгж л ойлгоод байна л да. Үлдэж байгаа одоо аав минь байна. Тэнгэрт байгаа ээж. Одоо миний мөн хүүхдүүд байна. Одоо эхнэр маань ч гэсэн бас санаан зовно шүү дээ. Ичиж амьдарна шүү дээ. Үлдсэн насандаа нөхөр нь цаг бусаар тэгээд өөрийнхөө жамаараа нас бараагүй, өвчин зовлонгоо нас бараагүй, тэгээд нэг архинд хордоод өгцөн. Тэгээ морог дээр очиод ийдсэнгүй хүн гэдэг ч гэдгээ байж байгаа л нөгөө хэд нь таниал үйлж хашгираал тэгэл. Унаасаа хүн чинь нэг хоёрхан хүлээлгүүгээр байгаад байгаа байхгүй. Одоо хүн бие нь муудаад очиод эрчимт рүү нэг орно, морог руу нэг орно. Тийм л зам биш үү. Тэгээ нэг бол сэхээн рүү орол нэг гурван зам л байгаа байхгүй. Эрчимт, сэхээ, морог. Тэгэхээр энэ гурван замыг сонгохдоо хүн өөрийнх нь сонголт юм байна зүгээр. Өвчнөр явах нэг өөр, жамаараа явах нэг өөр, хөлдөөд өгөх нэг өөр, архинд хордоод өгөх чинь бүр аймаар байна. Та хэд өвөл эхэлж байхад гарсан юм шүү. Тэгэхээр чинь хүйтэнт гадаа хоносон уу? Ер нь дулаан. Яа тийм бэ? Би чинь бүр Сүхбаатарын талбай дээр бүр 7 хоног ингээд та нар өрөмшгүй дээ. Хоол мол идэхгүй. Зүгээр ингээд хажуудаа цэвэр ус авчин нэг 100 г аваад тавьчин. Тэгэл хүүхдүүд тэр яг 9 сард чинь гоё үе хийдэн шүү дээ. Тэгэнгүүтлээр хүүхдүүд чинь ингээд скиборч одоо юм уу тэгэл скит ролик хэдэн сунаал явахад тэднүүсийг хараал ингээд тэр нэг хонготой юм тийм чи 7 хоног байж байгаа юм чинь. Өдөр шөнөгүй ингээд суугаа гараа. Тэгэл жуулчд муулчд явахад нэг жоохон гайд хийгээл нөгөө хэдээсээ нэг хоолны мөнгө олчихно. Мангар сэргэлэн байдаг. Тэгээ би шал өөр амьдралдаа өөр ажил хийж үзсэн тухайн үед. Тийм машин угаалгын газар би ороод тэр нэг сараас аймаар ажилласан шүү дээ. Үйлчлүүлж чи татаад бүр шал өөр тий бүр би чи яг нэг сэтгэлээ зориулах юм бол аймаар байгаа байхгүй бүр сар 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 гэдэг сарын хугацаанд бол зүгээр байнгын үйлчлүүлэгчтэй болоод тэг гудамжинд тэгээ хоноглоо явах чи яа бас л эвгүй яа яг тэр хүйтнийг мэдрээд байна гэдэг чинь бас нэг юм хүнээс адреналин ялгараад ингээд хүн амьд гэж үзсэн юм уу? Гү тэр гэрлүү харин тий гэр лүү орох гэж үзсэн манай аваргуу чинь код модоо солилцсон нөгөө чинь бас сайхан гараад байгаад байгаа байхгүй манай сайн. Манай тэр хамгийн гол нөгөө хүн чинь гудамжинд нэгэ байхаар чинь нэг юм экстрим амьдрал гэдэг чинь юу юм бэлээ нэг юм бас нэг хэцүү байсан ч гэсэн тийм нэг юм бас нэг сонирхол татдаг юм байна их сонио. Би өөр урлагийн боловч тэр юм тэгээд нэг юм хүмүүсийн хандлагыг харах гал. Тэг улсууд чинь угнаас тийм гудамжны тийм танашааны юм шиг хүнд аймаар тийм дээрэлхэн ханддаг юм байна. Бол нүднийхээ булан мулангаар хараад а зарим улсууд нь их гоё. Тэгэл сандал дээр ингээд суугаал нэг навсаасаа хувцастай ингээд суугаад байж байгаа чинь ингээд хүмүүс хүрч ирээл. Ахаа ядарч гэнэ үү бол ядарч гэнэ ах нь одоо ингээд үйж гэнэ гэсэн чинь ингээд 20 мянган цаас дансаа өгч гээл 50 мянган төгрөг шилжүүлээ танихгүй улсууд шүү дээ. Тийм сэтгэл манай Монголын залуучууд их байна. Ахаа энэгээр нэг кофе аваад уучих тий гэж гээд. Тэг миний ганц ганц гол зүйл нь гэх юм бол одоо зүгээр л эхнэр хүүхдээ сайхан дотно ингээ байгаад салж нийлэхгүй хүн шиг элэг бүтэн амьдрмаар л бас дотроо бодоод байна л да. Би дөнгөж сайхан эхнэрийг үзэн ядаад яваадсан. А тэгэхдээ үгүй юм байна. Бас надаа ч бас буруу байгаад байгаа байхгүй. Эхнэрийнхээ хамаагүй гэж тий буруутгаж болохгүй, хүүхдүүдээ буруутгаж болохгүй. Тэгтээ тэргүй би өөрөө ноотой байсан болол тэр гур ууралцсан байгаа шүү дээ. Тий. Тиймэрхүү. Одоо тэгээ архинаас гарч чадна үстэй та. Чадна. Одоо би өөртөө үгүй би одоо шууд гарна. Та нартай амлая. Хэрвээ би архинаас гарч чадахгүй байх юм бол амьд яваад яах вэ нэр. За үзэгчид ээ мөрөөдлийн нэвтрүүлэгтэй хамтран аддиктологийн төвийн хамт олон маань хамтран ажилладаг. Өмнөх дугаарт ч гэсэндээ аддиктологийн төвд одоо оролцогчдоо 21 хоногийн хугацаанд хэвтэж эмчлүүлж одоо цогц үйлчилгээ эмчилгээг авч ирсэн бол энэ удаадаа бид нар 5 оролцогчоо 14 хоногийн хугацаанд аддиктологийн эмнэлэг дээр хэвтэж эмчлүүлэхээр болсон байгаа. Тэгэхээр аддиктологийн эмнэлгийн талаар бас товч танилцуулгыг хүргэх нь зүйтэй байх гэж бодож байна. За манай аддиктологийн төв нь болохоор чинь нийслэлийн эрүүл мэндийн газрын харьяа, нийслэлийн хүн амд донтох эмгэгийн төрөлжсөн нарийн мэргэжлийн тусламжийг үзүүлдэг хэвтүүлийн эмчилгээ хэлбэрээр үзүүлдэг одоо ийм 89 ортой ийм эмнэлэг байгаа юм. За тэгээд мэдээж үйл ажиллагааны үндсэн чиглэл нь болохоор чинь архинд донтох эмгэгтэй, донт бусад одоо мансууруулах бодис болон бодисын донтох эмгэгтэй, тамхинд донтох эмгэгтэй. За мэдээж бас архины шалтгаантай хүний ар гэр бүлийн хүмүүст тийм ээ стрессийн шалтгаант эмгэгээр нь. Онцлоод хүлээж авч хэвтүүлийн эмчилдэг ийм эмнэлэг байна. Нийслэлийн хүн амд тусламж үйлчилгээ үзүүлж байгаа боловч хөдөө орон нутгаас зорж ирээд хэвтэж эмчлүүлээд тусламж үйлчилгээ авъя гэсэн ийм эрэлт хэрэгцээ маш их байдаг. Энэ маань болохоор өнөөдөр Монгол улсын хэмжээнд сэтгэцийн эрүүл мэндийн үндэсний төвд нэг 50 30-аас 50 орон, ер нь 50 ортой гэж би сонссон. 50 ортой ийм донтолтын клиникийн тасаг байна. Тэгээд манай энэ нийслэлийн харьяа энэ аддиктологийн төв гээд 89 ортой тусламж үйлчилгээг үзүүлсээр явж байна. За, нийт хэвтэн эмчлүүлэгчид маань бол жилдээ бол ингээд тоон судалгаа статистик үзүүлэлтүүдийг харж байхлаар сүүлийн одоо 22, 23, 24, 25 онууд 24 онуудад гээд ингэхлээр сүүлийн 3 жилийн статистикээр бол 3400-аас 3600 700 гаруй хүн хэвтэн эмчлүүлж байгаа. Хэвтэн эмчлүүлэгчдийн 90 гаруй хувь нь бол архины хамааралтай ийм хүмүүс байна. Эндээс ингээд харахлаар өнөөдөр архинд донтох эмгэг, тийм ээ, архины хамаарал нэлээд их одоо асуудал болоод байна гэж ингээд харагдаад байгаа. Тэр дундаа бас эмэгтэйчүүдийн хэвтэлтийн тоо сүүлийн жилүүдэд нэмэгдэх хандлагатай. Архинд донтсон хичнээн хүн байна гэж үздгийн тэдний хэдтэд нь танай эмнэлэг хүрч үйлчилж чадаж байна гэсэн үг үү? Ер нь бол одоо сүүлийн үеийн тэр судалгаа харьцуулсан судалгаануудаас харж байхлаар ойролцоогоор бол 140 мянга гаруй архины хамааралтай хүмүүс байна. Ийм 140 мянга гаруй хүнд одоо ийм тусламж үйлчилгээ шаардлагатай байна гэж байгаа юм. Тэгээд одоо манай төв дээр 3000 одоо 400-аас 600 хүн хэвтэж जैन жилдээ. Сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төвийн донтолтын клиникт бас тодорхой тооны хүмүүс хэвтэж байгаа гэдэг ингээд нэг 5000-аас 6000 хүн эмнэлгийн тусламж үйлчилгээ авч байна. Тийм ээ, улсын байгууллагаар. Тэгэхээр нэг ойролцоогоор нэг 7000 гаруй хүн юм уу, 7% орчим юм уу даа. Их бага, маш бага хувийн одоо хүмүүст нь бол ийм тусламж үйлчилгээ үзүүлээд тэгээд тусламж үйлчилгээ авч чадахгүй байгаа хүмүүс их байгаа даа. Тэгээ өнөөгийн эмнэлгийн нөхцөл байдал болохоор чинь нөгөө гүйцэтгэлийн санхүүжилттэй холбогдуулаад биднээс өнөөдөр хүнээ бол одоо ингээд урт удаан хугацаанд эмчлэх шаардлагатай байдаг. Ер нь одоо донтолтын эмчилгээний стандарт удирдамжин дээр бол юу гэж заасан байдаг вэ гэхлээр олон улсад 3 сар хүртэл хугацаагаар хэвтэн эмчлүүлнэ. Энэ хугацаанд нь бол эмийн эмчилгээ, одоо хордлого тайлах, биеийн зовивор шаналгааг арилгах, тэ архины хордлого шаардaltaй сүйдэлтэй энийг одоо тайлах эмчилгээ, арилгах эмчилгээнүүд хийнэ. Энэнийх нь дараа бол одоо сэтгэл зүйн эмчилгээ, сэтгэл зүйн зөвлөгөө, заслууд, нөхөн сэргээх, сэтгэц нөхөн сэргээх ажлууд, нийгмийн ажлууд ингээд хийгдэж яваад 3 сар хүртэл хугацаанд эмнэлгийн нөхцөлд хэвтэн эмчлүүлж байгаад тэгээ 3 сарын дараа одоо 24 сар хүртэлх хугацаанд хяналтанд дэмжин туслах бүлгүүдээр, тийм ээ, сэтгэл зүйн сэргээн засах тусламж үйлчилгээгээр энэ хүний бол эдгэрэлтийг хангаж явах ёстой байдаг. Тэгтэл өнөөгийн нөхцөл байдал маань яг ийм хэмжээнд, тийм ээ, ажиллах боломжгүй байгаад байна л даа. Тэгэхээр бид нар бас энэ мэдээж энэ үйл ажиллагааг явуулахад санхүүжилтийн асуудал дээр бас улс бол дэмжлэг үзүүлнэ, судлаач, тий, судалгаа хийгээч гээд ингээд бас ийм байдалтай явж байна бид хэд. Хамгийн сүүлийн жишээгээр ихэд одоо бидний нэвтрүүлэгт орсон хүмүүсийн маань тий бас нэлээдгүй хувь нь өнөөдөр засварлал сайжралтай сайн сайхан байгаа шүү дээ. Тийм, 50-аас дээш хувь нь маш их үр дүнтэй байгаа. Яг олон улсад бол 70 80 хувьтай гэдэг. Гэхдээ бид нар зөвхөн одоо миний хэлсэн зүйл сүүлийн манай мөрөөдөл биелдэг нэвтрүүлэгт орсон эмчлүүлэгчдийнхаа л би хувийг хэлж байгаа шүү. Тэрнээс биш манай эмчилгээнд ороод засвар сайжралтай явж байгаа хүмүүс бол 70-аас 80 хувьтай байдаг. За, тэгэхээр одоо 14 хоногийн хугацаанд ямар ямар эмчилгээ ер нь тоймлоод хэлбэл хүмүүс маань ямар эмчилгээнд хамрагдана гэсэн үг үү? За, өнөөдөр хүмүүсээ хүлээж авч байна. Хүлээж аваад мэдээж өөрөө тасалгаанд нь байрлуулсан. За, эд нартай бол одоо бид нар өнөөдөр сэтгцийн сорилуудыг авна. Донтох эмгэгийн хамаарлыг тодорхойлно, түвшин тодорхойлно, өөрсдөөр нь оношлуулна, чиглүүлнэ. За, тэгээд мэдээж маргаашнаас эхлүүлээд эмийн эмчилгээ, хордлого шаардлагатай хүн байх юм бол хордлого шаардлагыг тайлах тий эмчилгээнүүд, эмийн эмчилгээнүүд хийгдэнэ. Хажуугаар нь одоо Миннесота загвар 12 алхмат хөтөлбөрт суурилсан эмчилгээ маань явагдана. Хандлагаар нь авах заслууд маань явагдана. За, тодорхой хугацааны дараа 97 хоногийн нэг дэх өдрөөс йог бясалгалууд явна. Нэгэнт энэ маань бас одоо энэ хүмүүс маань өөрөө тий өөрөө өөрсдийнхээ эдгэрэл, өөрөө өөрсдийнхээ засвар сайжрлалыг түмэндээ бас харуулах гэж байгаа учраас эд нартаа бас нөлөөлөх нөлөөллийн ажлуудыг бас бид нар хийнэ. Асуудлыг даван туулаад өнөөдөр засвар сайжралтайгаа сайн сайхан амьдарч байгаа эдгэрлийн арвин туршлагатай ийм хүмүүсийнхаа хүртэл бас эд нартай тийм ээ уулзалт хийлгээд нөлөөлүүлэх ийм ажлуудыг бас ингээ хийгээд явна. За, танд ямар нэгэн шалтгаангүй айдас төрдгөө цөөн заримдаа ихэнхдээ байнга. Байсан байсан. Аа. Одоо яаж юм танд? Одоо зүгээр. За, сэтгэлээр амархан гунж гутарч сандралд ордгоо. Орно. Аа. Ихэнхдээ орох уу? Байнга ордгоо. Ихэнхдээ л. Аа. 4C буюу бид нар нөгөө 4C гээд товчлоо ярьчихаад байгаа. Сайн санаа, сайхан сэтгэл гэдэг нэртэй хөтөлбөр шүү дээ, тийм ээ. Тэгээд дөрвүүлээ эс үсгээр нь эхэлсэн байгаа биз. Тийм учраас 4C хөтөлбөр гээд хоорондоо ингээ яриад хэвшсэн. Тэрүүгээрээ хүртэл та бүхэнд ингээ ярих гээд байгаа. За, энэ бол сайн санаа гэдэг, сайхан сэтгэл гэдэг ийм хөтөлбөр байгаа. За, тэгээд өнөөдрийн миний хичээл болохоор Миннесота загварын сэтгэл судлалын арга буюу би яагаад энд ирэв гэдэг сэдвийн дор хэдүүлээ ярилцах юм. За, энэ бол бүлгийн сэтгэл судлалаар эдгэдэг өвчин. Өмнө нь та яагаад архи хэтрүүлж уугаад аягүй удчихсан. За, тэгээд архи хэтрүүлж уудаг гэдгээ хүлээн зөвшөөрсөн хэрнээ энэ асуудлаа шийдэж чадахгүй олон жилийг авчихсан. Тийм үү? Үгүй юу? Тийм. За, маш олон хэд хэдэн арга, маш олон архинаас гарах аргыг хэрэглэж үзсэн хэрнээ нөгөө арга маань үр дүнгүй байсан. Тийм үү? Аха. За, тэгвэл яагаад үр дүнгүй байсан бэ гэхээр та буруу хандаад ирсэн байхгүй юу? Буруу эмчилгээний арга сонгоод ирсэн байхгүй юу? Олон улсад 1964 оноос хойш архин донтох гэдэг өвчин бол бүлгийн сэтгэл судлалаар эмчлэгддэг юм а гэдгийг маш олон жилийн хугацаанд нотлоод, туршаад баталсан. Тийм учраас одоо бид нар яаж вэ? Тэр бүлгийн сэтгэл засалд нь одоо та сууж эхэлж байна. За, энэ бүлгийн сэтгэл засал хийхэд хэдүүлээ нэг зүйлийг хоорондоо тохирох ёстой. Энэ бол нууц хадгалах зүйл. За, би дахиад хэлэхэд би та бүхний бүгднийг хүлээж авсан шүү дээ, тийм ээ. Дахиад хэлэхэд дээрэс нь та бүхнээс нөгөө тестүүд авсан, сэтгцийн тестүүд авсан. Сэтгэл гутрал байна уу, үгүй юу? Нойргүйдэл байна уу? Сэтгэл түгшилт байна уу? Тамхи татдаг бол тамхины хамаарал байна уу? Архи хэрэглэдэг бол архины хамаарал байна уу? Хамаарал байвал архинд донтох өвчний аль үе шатанд яваа вэ гэдгийг чинь бид нар оншилсан өчигдөр. Бүгдөөрөө архинд донтох өвчний хараат байдалд орсон хүмүүс. Тэгэхээр энэ дээр нэг асуудал байх ёстой. Үнэхээр та асуудлаа шийдэх гэж л байгаа бол нэгд би үнэхээр архинд донтох өвчтөй болсон гэдгээ хүлээн зөвшөөрөх асуудлаас эхэлдэг байхгүй юу? Үгүйсгэлтэй байгаа нөхцөлд миний ярьж байгаа энэ сэтгэл судлалын эмчилгээ ямар ч үр дүнгүй. Үгүйсгэл гэдэг нь юу гэж? За, би энэ хүмүүсийг бодвол арай гайгүй юм байна да, тий. Энэ чинь одоо бүр ингээд архи уухын төлөө ингээд юмаа л хамгаартал тавьд юм байна, тий. Мөнгөө дуустал уудаг юм байна. Ажлаа таслаад уудаг юм байна. Би арай тийм биш болоогүй гэсэн энэ бодлоос эхэлдэг байхгүй юу? Тэгэхээр энэ архи чинь өөрөө архишаад даамжирдаг өвчтөй өвчин. Архинд донтох өвчний нэгдүгээр үе шатнаас би архины асуудалгүй гэдэг юм бодлоос чинь болоод архинд донтох өвчний хоёрдугаар үе шат руу орсон. Бас би архины асуудалгүй асуудалтай гэдгээ хүлээн зөвшөөрөөгүйгээс болоод архинд донтох өвчний гуравдугаар үе шат руу орсон байхгүй. Тийм учраас энэ үгүйсгэл гэдэг зүйлээс болоод энэ өвчин сэдэрдэг гэж ойлгож байна. Тэгэхээр бид нар үгүйсгэлээ дарахын тулд яах нь вэ? Нэгд би үнэхээр архины асуудалтай гэдгээ хүлээн зөвшөөрөхөөс эхэлнэ. Та архины асуудалтай гэдгээ хүлээн зөвшөөрсөн учраас би та бүхнийг энд сууж байгаа юм болоо гэж би ойлгож байна. За, та бүхэн юу гэж бодож байна? За тэгвэл энд ярьсан зүйл эндээс гарахгүй. За, та тэгж амлаж чадах уу? Чадна. За, энд ярьсан зүйл эндээс гарахгүй. Хоёрт нь бид нар ямар нэгэн хүнийг шүүмжлэх гэж энд ирээгүй, тэ? Ямар нэгэн хүний алдааг засах гэж энд ирээгүй. Ямар нэгэн хүнд зөвлөгөө өгөх гэж энд ирээгүй шүү бид нар. Тийм болохоор тухайн хүн ярьж байгаа үед үгийг тасалж болохгүй. Нэгд нь. Хоёрт нь нөгөө алдааг нь хэлж болохгүй. Чи тэгээд тэр чинь буруу штэ чиний гэж болохгүй байх нь шүү дээ. Тийм үү? Гуравт нь тэр хүнийг шүүмжилж болохгүй. За, ийм хүн 3 дөрвөн зүйлийг хэдүүлээ тохирох юм бол хичээл эхлэхэд бэлэн байна. За, юу гэж бодож байна? Болж байгаа. Тохирж байна уу? За, гараар өгч. За, баярлалаа. Тэгээд анх бол ажил дээр гараад яг ажлын хамт олонны үед бол төрсөн өдрөөр баяр ёслолын үеэр уугаад эхэлж байсан. Тэр үед нөгөө архи уух хэмжээ нь бол тодорхой хэмжээнд хол, зайтай, давтамж нь бас байхгүй байсан, тийм ээ. Шаардлагатай гэдэг зүйл бол ер нь бол байхгүй талдаа байсан. Тэгээд энэ маань ингээ үргэлжлээд давтамж нь ойртоод тэгээ ингээд ирэхээр нөгөө шаардлагатай гэдэг зүйл нь илүү их гарч эхэлсэн. Шараа тайлах тайлмаар уудаг болсон, хэмжээнүүд нь ойртсон, уух хугацаа маань урт болсон, 3 хоног байсан 7 хоног болж эхэлсэн, үргэлжилсэн. Тэгээ цаашдаа нөгөө өөрийнхөө хянах чадвар нь үндсэндээ сулраад. Архийг бол одоо 7 хоногоор, 10 хоногоор, заримдаа бол 15 хоногоор ч юм уу уугаад маш хүнд нөхцөл байдалд орж ээж нөгөө архиа зогсоох арга хэмжээ авдаг. Бие өвдөөд бүр дийлэх юм болохоор архиа зогсоох арга хэмжээ авдаг байснаас биш өөрийнхөө одоо сайн дурын хүслээр одоо энэ архийг зогсооё гэж бодохоо болтлоо одоо тэгж архийг ууж эхэлсэн. Яг эхлээд бол гайгүй архийг шилээд уучих гэж боддог байсан бол сүүлдээ бол ямар ч хамаагүй архины төрлийн зүйлсийг сонгоод ямар ч хүмүүстэй ямар ч орчин нөхцөлд хамаагүй очиод уучдаг болох хэмжээнд хүртэл ууж эхэлсэн. Ийм түүхтэй байгаа. Тэгээ одоо өнөөдөр тийм нөхцөл байдлаа даван туулах гээд энд ирээд ингээд сууж байна. За. Та ер нь архины асуудлыг шийдэх гээд ямар нэгэн арга хэмжээ юм авч ирсэн үү? Би бол яг өөрийн шугамаар бол зүгээр өөрөө зогсоочихъё, өөрөө болгочихъё гэж бодож тодорхой хэмжээнд хязгаарлаж явсан боловч ямар нэгэн байдлаар эмчилгээ, сургалт өөр зүйлүүд хамрагдаж явж байгаагүй. Өөрөө ингээд болгочихъё гэж юу хэр хугацааг авсан бэ? За ер нь бол нэг сар ер нь бол өөрийгөө бариад тэвчээд ингээд хязгаарлалтаа тавьж үзчихсэн. За тодорхой хэмжээнд нөгөө төрийн бус байгууллагуудаар хамрагдаад явж байсан үед бол 6 сараар эсвэл 8 сараар ч юм уу архины хэрэглээ байхгүй болгоод сайхан болж байсан үе бий. Тэгэл цааш нь тэсэхээ больдог юм уу эсвэл нөгөө доторх зуршил нь өөрөө ингээд дотроос аяндаа ингээд асдаг юм уу тийм нөхцөлүүд үүсгэхээр буцаад нөгөө сонголт руугаа эргээ орчихдог. Тийм байдлууд бол надад байсан. За баярлалаа. За таны хэн билээ? Аа Болдоотор гэдэг. Аа Болдоотор. 31 настай. 2009 онд 7 онд харваад нэг жил жоохон тийм бие saацл дээр талаар очиж жоохон ухаар өгөөж. Тэгээд 2008 оноос хөдөлгөөнд орж эхлэв. Тэгээ 2009 оноос нөгөө одоо та нар мэднэ гадуур нөгөө шуудан мод өөрөө уддаг хүмүүстэй нийлээд тэгээ ууж эхэлж сураад тэгээд явсаар байгаад нэг үзсэн чинь одоо 10 гаруй жил явцсан. Тэгээд энэ нийгмийн агуул юунд тэг сайхан газар ирээ. Тэгээд одоо уугаагүй 9 сар болж байна. 9 сар болж байгаа. Тэгээ одоо цаашдаа уухгүй цэглэе л гэж бодож байна. Таныг архи уухад яг юу нөлөөлдөг? Нөгөө би харцуу хад агуу хугацаанд агуу хүүхдээ буруу өгч байх. Тэгээд ууж эхэлсэн дээ. Агуу хүүхд салан явцсан тэгээд. Салан явцсан. Аа. Тэгэл тэрнээс болоод сэтгэл зам нь тэгэл уугаад эхэлсэн. Аа. За. За баярлалаа. За насаа. Өмнө нь боломжийн ажил төрөл бол хийгээл явж байсан. Тэгэл нэг өөртөө нэг эрдэнэ гэдэг жишээл тэгэл нэг тэгж явсаар байгаа л нэг архинд гүн гүн орсон л даа. Сүүлийн 5 6 жил бол ер нь тууштай нөгөө архинд бол ороод ер нь бол хүрээлэл гэдэг зүйлээ бас архины найзууд гэдэг зүйлүүдээр солиод архинд бас л илүү орсон л даа. Тэгээ нэг одоо нэг миний нөгөө би ч нэг ийм газар эмчлүүлж үзээгүй байж байгаа. Тэгээ ийм нэг сайхан газар байд юм гээд бас эмчлүүлээд бас нэг яагаад тэгээ одоо нэг сүүлд одоо нэг ийм хөтөлбөрт хамрагдаад тэгээд одоо бас өөрийгөө нэг засъя гэсэн бас энэ зүйлээс нэг жоохон ангижиръя гэсэн бас бодол өөртөө нэг зорилго тавьчаал ерөнхийдөө явж байгаа. Чамд ер нь архи уух их шалтгаан юу байдаг юм бэ? Ер нь бол өөрийн тэгээ нэг уухгүй байж байгаа л яг нэг шалтгаан гэх юм бол тэгээ нэг яг нөгөө нэг хүмүүс ярьдаг шнэ нэг өөрсдийнхөө яг нэг ууж исэн найз нөхөд дээр очдог ч юм уу. Тэгээд яг тэр хүрээллээс нь жоохон тэр хүрээллээс ер нь нэг л салъя гэсэн бодол ер нь одоо сүүлийн үед л орсон. Шалтгаан. Тэгээ шалтгаан нь бол тэгэл нэг одоо нэг байхгүй байж байгаа л нөгөө хэд дээр очиод хөөш насаа чи яасан сайхан болцсон юм дээ хөшөө. Тэгээ ганц татчихаад яавал гэж дээ. Тэгээ зүгээр болчих штэ гээл тэгэл нэг нөгөө нэг ганц татах нь дотроо өөр өөртөө ярьж ал за нэг татаад үзэж татчвал яад яад тэгэл тэгдэг. Тэр нь бол шал худлаа болоод цаашаа явчихна. Цаашаа явчихдаг. Нэг нь хоёр болоод тэгэл үргэлжлээл тэгэл нэг хуухаараа тэгж яваал. Чи тэгээд ер нь одоо архи уухгүйгээд ямар арга хэмжээ авч ирсэн бэ? Өөрөө өөртөө тэгээ нэг арга хэмжээ авч ирсэн нэг уухгүй нэг 2 3 сар нэг бүр болж л байсан л даа. Тэгээ 5 6 сар ч болж байсан. Өөрөө одоо өөрөө уухгүй гээд хичээгээд үү? Хичээгээд. Тэгэл ерөөсөө тэгэл яг нөгөө нэг уудаг хүн чинь тэгээ нэг одоо нэг цаанаас нь тэгээ нэг сонин тэгэл аливаа нэг ажил төрөл дээр ч юм уу бас нэг юм гадуур чинь тэгэл нэг найз нөхөд өмнө уулзаагүй найз нөхөд тааралдаад ч юм уу. Тэгэл тааралдангуут тэгэл ойрд уулзаагүй юм чинь. Хоолнд орчхоод л за хоёулаа ганц юм уугаад л зүгээр салъя гэсэн бодолтой явдаг. Тэр нь ерөөсөө худлаа болоо явчихдаг. За баярлалаа. Машаа. Ажлыг бол хийх дуртай, сонирхолтой. Бас гагнуурчин сан техникч мэргэжилтэй. Хүнд машин механизмын бас оператор. Мэргэжлээрээ ажлыг үйл хаана л бол хаана л намайг авъя гэдэг. Чадвартай. Тийм, чадвартай, хурдтай, юмыг хурдан ойлгодог тэгээд. Тэгээд архийг бол баг багаар нэг өдөр найзуудтайгаа шоудаад уухад бол яах вэ? Тэгээ уудаг л байсан. А сүүлдээ нэг өдөр маань 2 өдөр, 3 өдөр болж үргэлжлээ. Эмээ дүү хоёроо өнгөрснөөс хойш бүр их уудаг болсон. Нэг өдрийн зайтай хоёуланг нь алдаад уудаг болсон. А тэгээ ах эгч нар маань намайг за энэ Хаширд маань жоохон уугаад ах дуртай боллоо гээд ээж аав нь байхгүй л дээ бага байхад өнгөрсөн. Тэгээд эмээ дээр өссөн болохоор тэгээ намайг нэг юуны архины эмчилгээнд явуулж ирсэн. Сүүлийн 6 сараас хойш аймар ууж үзлээ. Өдөр хоног алхасахгүй ууж үзсэн. Эхэндээ өөрийнхөө мөнгөөр тансаг юм хэрэглээ явдаг гэсэн бол сүүлдээ тэр тансаг минь дууслаа. Хүн юм амьтанд зодуулаад юмаа дээрэмдүүлдэг болж тэгээд хамгийн хямдхан архийг олж уудаг боллоо. Хүмүүсийн тал үлдээсэн пивийг ч уудаг боллоо. Одоо шижиглэхгүйгээр аваад уучдаг болсон. А тэгээд би одоо энэ нэг нийгмийн хамгаалалтын тусгай төвд ирснээс хойш энэ архийг ямар архи уухаар ямар болдгийг би өөрийн нүдээр харлаа. Ямар нэгэн шалтгаан байсан. Шалтгаан. Тэ? Олон хоног нэг 3 өдөр архи юу ажлаа хийгээ явчихаар айгүй ядраад уучаад унтахаар айгүй сайн хамраадсан тий. Нэг хоёрт нь юу? Гэр бүл ганцаардал. Ганцаардаад байсан тий. Гэр бүл орхиод явцсан тий. Өөр ямар шалтгаан байсан? Бүгдэнд нь яаж энэ архи энэ өвчнөр өвдөхөд ямар нэгэн зүйл нөлөөлсөн. За би нэг зүйл ярья. Архинд донтох өвчин бол удамшдаггүй. Удамшдаггүй. Энэ бол олдмол өвчин. Тэгэхээр за манай удамд нэг за аав жоохон хэтрүүлж уудаг байсан, би угаасаа архичин болох нь тодорхой гэж юусэн бодож болохгүй. Энэ бол удамшдаггүй. Энэ олдмол өвчин. Сүүлийн үед 18 оны судалгаагаар удамшдаггүй гэж ярьсан бол сүүлийн үед 21 оны судалгаагаар энэ удамшлах хандлага байж магадгүй гэж зүгээр таамаглал байгаа. Таамаглал байгаа. Гэхдээ яг удамшна гэсэн яг тодорхойлолт бол бас байхгүй. А хэрвээ эрдэмтэд энэ дээр нэг үг бүр ингээд санал нийлсэн шүү дээ. Хэрвээ архинд донтох өвчин удамшдаг бол одоо жишээлбэл манай аав архи уудаг бай те. Архинд донтох өвчтэй бай гэж бодъё л доо. Тэгвэл би удамшлаад яаж архинд донтох өвчнөр өвдөх магадлалтай болчихож байгаа шүү дээ. Тэгвэл би заавал архинд донтох өвчнөр өвдөх магадлалгүй байх боломжууд байдаг гэнэ. Тэр нь юу юм гэхээр би төрсөн цагаасаа эхлүүлээд ямар нэгэн архитай холбоотой миний амьдрал тийм ээ архитай холбоотой зүйл ерөөсөө байхгүй байх юм бол би заавал архинд донтох өвчнөр өвдөхгүй байх бүр 100% магадлалтай гэдгийг бас гаргаад ирсэн байна. Тэгэхээр бид нар яах нь вэ? Хичнээн ингээд тийм ээ өөр хүн амьтан уудаг байсан ч гэсэн та өвдөхгүй байх бүрэн магадлалтай. Дээрэс нь яг үнэхээр архинд донтох өвчин 100% удамшна гэдгийг хаана ч батлаагүй байгаа. За тэгэхээр энэ өвчнөр өвдөхөд яаж вэ? Шалтгаан нөлөөлж байгаа юм шүү дээ, тий? Шалтгаан. За одоо ингээд шалтгааныг нөлөөлж байна гэхээр та бүхэн нэг юм анзаараад үзээрэй. Энэ бүгд сэтгэл зүйн шалтгаан байгаа. Дандаа сэтгэл зүйн шалтгаан. Тэгтэл ингэдэг юм байна л да. Сэтгэл гэдэг чинь эрхтэн. Та нар нөгөө нэг бөөрний эмч, зүрхний эмч, тэ, ходоодны эмч, эмэгтэйчүүдийн эмч гэл бүх эрхтнүүд чинь нэг нэг эмчтэй шүү дээ, тэ. Яг энэтэй адилхан сэтгэцийн эмч гэж байж байдаг, тэ. Сэтгэцийн эмч гэж байдаг гэдэг нь маань юу гэсэн үг юм бэ гэхээр сэтгэл гэдэг бол өөрөө эрхтэн байхгүй юу? Сэтгэл гэдэг эрхтэн учраас өвддөг. А өвдсөн ч гэсэн тэрийг эмчлэх гээд яаж юм? Нэг эмч байж байдаг. Гол нь манайхан сэтгэл гэдэг эрхтэнг өвдүүлчхээд эмчлүүлдэггүй, зүгээр шууд хаячихдаг. За би жишээлбэл ингээд гар луугаа өргөс оруулчихъя. За нэг 3 хоног чи яах вэ? Өчөө орно те, ингээл улаандаа те. Тэнгүүд нь би өргөсийг авахгүйгээр эм тавьж боогоол те, цэвэрлээл боогоо яваад бай. Асуудал шийдэгдэх үү? Үгүй. Тэ. Энэ өргөсийг авч байж асуудал шийдэгдэнэ. Тэгвэл та ямар нэгэн насандаа те, залуу, идэр, хүүхэд ийм насандаа сэтгэлээ гэмтээчихсэн байхгүй юу? А тэр сэтгэлээ гэмтээснээ та яаж ийн эдгүүлээгүй, засуулаагүй. Сэтгэлээ гэмтээчээд эмчлүүлээгүй учраас таны нөгөө жижигхэн шарх яаж ийн арагшаад, буглаад, эдэлцэн. А сэтгэлийн гэмтэл нь хоёрдогчоор. Ямар нэгэн юм донтолтонд оруулдаг байхгүй. Тэгэхээр ямар нэгэн зүйл донтсон хүний яаж ийн суурь шалтгаан нь сэтгэлийн гэмтэл байдаг. Энэ болохоор манай эмэгтэй хүйсний хүмүүс төр бүр ил тод байдаг. Зарим нэг хүмүүсийг бид нар бүр энэ бүр сэтгэлээр үхчихсэн явж билээ. Тэ? Чи бүр сэтгэлээр хүнийг үхүүлэх үг хэлчихлээ. Тэ? Бид нар ярьдаг уу? Ярьдаг тэ? Тэр бид нар яаж мэддэг? Байгаа байдлаа. Тийм, танд тийм мэдрэмж өгдөг шүү дээ, тэ? Гадных байдал, үйлдэл, дээрэс нь үгээр танд ингээд мэдрүүлдэг. Тэрээс бид нар харах уу? Харахгүй. Харахгүй. Тэгэхээр яаж вэ? Сэтгэл гэдэг эрхтэн бол өвдөг гэдгийг бид нар яаж вэ? Мэдчихлээ. За, сэтгэлийг ер нь яг юу өвтгөдөг юм? Яг үнэн үг. Нэгд үг. Хоёрт нь юу? Үйлдэл. Үйлдэл. Зөв. Өөр. Үг үйлдэлээс хамгийн эхлээд нэг юм гэмтээдэг байхгүй юу? Мэдрэмж. Яг үнэн. Одоо ингээл хамгийн наад нь би сая тайлбарлаа шүү дээ тий. Ингээ бүгдээр ингээ суучихангуут би орж ирэнгүүтээ ахын урд ингээ суучих л да тий. Танд ямар эвгүй мэдрэмж байна уу? Тий? Энэ тий нэг тийм ингээд гадуурхаад байгаа юм шиг намайг тоохгүй байгаа юм шиг тий энэ мэдрэмж. Энэ болгоноос яадаг вэ? Сэтгэл хамгийн эхлээд гэмтчихдэг байх юм шүү дээ. Хамгийн эхлээд гэмтэнэ. Эрэгтэй эмэгтэй хоёр хүүхэд хоёулаа ингээ гүйж бол уначихаар би гүйжчихвэл эмэгтэйг нь эви эви яасан өвдсөн үү гээл те нөгөө өвдсөн мэдрэмжийг гадагшлуулах гал нөгөө чинь би өвдсөн гэл мэдрэмжийг гадагшлуулдаг. Эрэгтэй нэг бос эр хүн байж битгий уйлах гэдэг. Тэгдэг үү? Тий. Ийм болохоор эрэгтэй хүмүүс яадаг байх нь вэ? Мэдрэмжийг гадагшлуулдаггүй. Нөгөө эр хүн зүрхэндээ уйлд юм аа өөр юу вэ? Эмэгтэй хүн шиг ингэж шалжихгүй машихгүй гээд ингэчдэг юм байна л да. Эннээсээ болоод яах нь вэ? Сэтгэл гэмтэл, гэмтэл, гэмтэл. За тэгж байгаад л яах вэ? Архи. Өөрөө мансууруулах төрлийн бодис. Хүн мансуурахаараа ухамсарт ухаан дарагдана. Тэ? Болохгүй гэсэн зүйлийг болох нүдээр харна. За архи уугаад нөгөө нэг би чи эр хүн эмэгтэй хүн шиг ингээл шашхинахгүй те гэж бодож исэн бол архи уугаад нөгөө ухамсар байхгүй болонгуут хэлийг өссөн нэг хэлчихдэг. Тэ? А энийгээ юу гэдэг вэ? Зориг ороод. Тэгдэг үү? Өөрөөр хэлбэл тий сэтгэцэд нөлөөт юм. Таны сэтгцийн байдлыг өөрчлөөд ухамсар гэдэг зүйлийг дараад хэлэх ёсгүй юм чи хэлүүлээд ярих ёсгүй юм чи яриулаад хийх ёсгүй үйлдэл чи хийлгүүлээд байгаа үстэй. Мансуураад. Яг ийм байгаа учраас яаж энэ зарим нэг хүмүүс эрэгтэй хүмүүст нөгөө яримаар байсан юмаа ярьсан учраас нөгөө дотор нь ингээд сайхан онгойчдог учраас ер нь хэрэгтэй. Тэр хүнд хэрэгтэй зүйл гэж хүлээж аваад байгаа байхгүй. За та бүхний санал юу гэж бодогдож байна? Миний ярьсантай санал нийлж байна уу? Нийлж байна. За тэгэхээр би энийг яагаад ярьсан бэ гэхээр за нэг сэтгэл гэдэг чинь эрхтэн юм биш үү? Сэтгэл гэдэг эрхтэн гэмтээдэг зүйлүүд юу юу байдгийг бид нар мэдчихлээ. Үүнээс хойш багахан гэмтэл тийм ээ нөгөө мэдрэмж ч юм уу жоохон сөрөг мэдрэмж ч юм уу зарим нь энэ чинь бүр эерэг мэдрэмж хүртэл хүний сэтгэлийг гэмтээдэг штэ. Эерэг гэдэг нь сайн сайхан мэдрэмж. Тэ? Одоо ах ярьж штэ тэ. Надад бол ингээд юм байгаа би дэндүү нөгөө хүмүүс ингээд чи мундаг, чи сайн тэ? Чи мундаг гэл ингэсээр байгаад энэ хүний сэтгэл яасан? Гэмтсэн байхгүй юу? Гэмтсэн. Жаргалдаа ташуураад гэдэг бол яг энэ хүн нөгөө яг энэ талын юмыг мэдэхгүй учраас яг зөвөөр илэрхийлж байгаа байдал нь бол зөв. Тэгэхээр эерэг болон сөрөг мэдрэмж хүний сэтгэлийг гэмтээдэг байх нь. Хэрвээ та эерэг болон сөрөг нөгөө сайн болон муу гэд ярьчих л да тий. Мэдрэмж та авсан бол тэрийг заавал гадагшлуулчих ёстой. Тэгж байж өөрийнхөө сэтгцийн эрүүл мэндийг хамгаална гэдэг зүйл ярьдаг байхгүй. 100% та бүхэн туслахад бэлэн ийм хамт олон хүлээж байгаа учраас та бид нарт итгээрэй. Тэгтээ би дахиад хэлье да одоо миний нэг хэлэх үг гэдэг шүү дээ. Бид нар таныг архинаас гаргана гэж амлахгүй. Архинаас гарахад шаардлагатай бүх зүйлийг тултал нь өгөх гээд манай баг хичээх юм байгаа. Тэгтээ 80% нь танаас шалтгаална шүү дээ. Тэ та ингээд миний ингээд удирдаж байгаа хичээлд оролцохгүй тэ нөгөө түрүүний тохирсон амлалтандаа хүрэхгүй хичээлдээ суухгүй байвал бид нар яаж ч чадахгүй. Тэгэхээр танаас маш их юм шалтгаалах нэ. Тийм ээ? За ингээд явъя тийм ээ. За. Энэ гэр бүл байж. Миний хайртай хүүхдийг хэн хайрлах юм? Танаас өөр хэн ч хайрлахгүй. Тэр бол таны л өргөн болж. Манай таван давхарт энэ 504 бүр нэр хэвтэж байгаа. Тийм өчигдөр тантай уулзсан бас. Юу эцгээж нь манайхаан зочинтой ирлээ. За сайхан хэлсэн. Сайхан. Сайхан хэлсэн.